Монголын орчин үеийн жүжигийн ертөнцид томоохон байр суурь эзэлдэг бүтээл бол Найрын ширээний уз. Үе үеийн жүжигчдийн ур чадвар авьяас бэлгийг шалгасаар ирсэн энэхүү жүжигийг тэртээ 20-р зууны дунд үед их зохиолч Дембегийн Мегмар бичиж байжээ. Тэгвэл энэ удаа Найрын ширээний уз жүжигийг хэсэг уран бүтээлчд шинэ хэлбрээр тайснаа амжилуулахаар бэлтгэж байна. Бүх урлагийн дотроос эртний ариун баялаг төвхтэн театр. Одоогоос мянган мянган жилийн тэртээ эртний грекийн нийслэл Афин хотноо театр оргилдон хүртэл хөгжиж, их цохолт Сократын жүжигүүдийг хотын төв задгай дугуй танхимд явуулын жүжигчд тоглодог байжээ. Манай улсын хувь тайзны урлаг түүхэн явцад байсан ч 20-р зуунд илүүтэй эрчимтэй хөгжсөн байна. Энэ хугацаанд тайзна олон арван шилдэг бүтээлүүд амилж байсны нэг нь яа харахгүй Найрын ширээний уз. Монгол улсын төрийн шагналт зохиолч Дембегийн Мегмар их найруулагч Дорж Самбуугийн найруулгаар хамгийн анх үзэгчдийн сонорт хүрсэн энэ хүү жүжиг энэ онд 30 нас хүрч байна. Ойн хүрээнд хэсэг уран бүтээлчд нэгдэж энэ хүү жүжигийг илүү шинэлэг орчин үеийн хэлбэрээр дахин амьлуулах гэж байна. Найрын ширээний ууц энэ жүжиг бол 30 жилийн хугацаанд одоо Монголын театрын жүжигийн сонгодог гэж хэлж болохоор тийм хэмжээнд хийгдсэн, тойрвсан, бүтээгдсэн байна гэж одоо тэр бид тэгж ойлгож байгаа. Хоёр том театр тавьсан, хоёул хамгийн шуугиан тарьсан, цаг үедээ хамгийн олон үзэгчтэй байсан, маш их олон тэнд ажилласан гол дүрийг бүтээсэн уран бүтээлчдийг шинээр нээж гисэн. Дээр нь 80-аад оны үеэс Монголын хошин жүжигийн салбарт бол шинжлэл хийсэн. Тэр үднээс нь бол бид нар энэ жүжигийг бол сонгож авсан. Найрын ширээний ууц жүжигийг 1983 онд Дорногт аймгийн Хөгжимт драмын театрын хамт олон дуулт жүжиг болгон тавьж байжээ. Түүнээс хойш 29 жилийн дараа энэ шоу мюзикл хэлбэрээр тавих гэж байна. Ингэхдээ тэд баг үрэлтгүн уран бүтээлчдийн ихэнх нь бодолцож, үзсний үндсэн дээр төрийн сорихол жүжигчин Төмөр Баатар, Хошин Урлагийн Маск Продакшн, соёлын тэргүүний ажилтан Амби буюу Батуйг, соёлын тэргүүний ажилтан Гэмбэр Цогт нарын уран бүтээлчдийг сонгон авчээ. Одоо бид нар чинь манай урлагийн ялангуяа нийгмийн ийм ороо босхо янз бүрийн ийм ард түмний ийм эргэлзээтэй янз бүрийн ихтгэл алдарсан ийм үед бид нар нийгэм рүүгээ хандсан бүтээлийг өчтөө хийж нийгэм өөрчлөгдөх юм уртсуулаа гэж бодож байгаа штэ. Тэгэхээр нийгэм рүүгээ хандж энд бол гол санаа нь мэдээж хуцаа танихгүй нүд хуцаа таних хөөхд байжлаа. Олон биш шүү. Би ард юм хэлээ. Гадуур одоо яваад хоц гэж юу юм бэ? Буур гэж юу юм бэ? Азраг гэж юу юм бэ гэдээ явахад бол бас л хэцүү. Боловсролын хүн системд байдгүйгүй юу байдаг л хаал да. Гэхдээ хүүхдүүдэн тэрийг өнөөдөр яхаа сонирхгүй нь яг мэдхийг хүсэхгүй нь тий. Ганцхан аймаг мэддгүй шиг өнөөдөр. Тэгэхээр хуцаа таних хүн чинь удмаа яаж мэдв? Цусаа яаж мэдв? Энэ удаагийн Найрын ширээний уц жүжигийн бас нэгэн онцлог бол 3 давхар тайзан дээр тоглох явдал юм. Уран бүтээлчд тайз заслын тухай баггүй зөвлөснөө эс. Догшин ноён хутагт Данзан Арабжагийн Саран хөхөө театрын тайзуулах 3 давхар тайзыг сонгон авч уран бүтээлтэй тусгачээ. Одоо эргэтэн дахтангуудын хариуцлагын асуудал бас их маш их өндөр тавигдж байгаа. Энэ нөхцөл энэ тэр малчинд тохиолдож байгаа хуцаа алдаж байгаа. За нөгөө төгөр цаад найр хийх гэж байгаа улсуудын одоо Монгол хүн ялангуяа залуучууд өөрийнхөө мал одоо хонь бүхэр хөдлөл одоо ялгацсан наснасаар нь ялгац салгаж чадахгүй юм ч гэсэн мэдхгүй энэ тэр байдал юм. Нилийн шүүмжилтэй хандсан юм жүжиг юм байгаа. Жүжигийн тайз их бас их онцлогтой тайз байна. Өөрөөр хэлэх юм бол 3 давхар тайз. Одоо та нар ингээд харж байгаа бол энэ одоо зөвхөн нэг давхар юм. Тэгээд дээш нь 2 давхар бий бол ингээд үзэгдлүүд нь одоо миний үзэгдэл 3 дахь хамгийн дээдлийн юу баг шиг байна. Жүжигийн үйл явдлаас товчлуурд бол өнгөрсөн зууны нэгдэлжих хөдөлгөөний дүрнэх бол бүх зүйл нэгэн шилмэр үйлдвэрийн хонин сургийн манлай хуцнаас эхэлнэ. Уран бүтээчдийн хэлж байгаагаар бол энэ хүү жүжигийг хүүхэд залуучуудад зориулсан дахин дахин тавих хүсэл сонирхол байгаа ч тэр болгон боломж олдсоо олдохгүй байгааг нугаа юм аа.